За, сайн байцгаана уу? Намайг Инх Төвшөө Огтой Чимэгмаа гэдэг. Би 2016 оноос яг нөгөө өөрийнхөө хоббигоороо мэргэжлээ болгоод ажиллаж байгаа. 17 16 онд мэдрэмж академид анх оёлын сургалтанд суугаад, тэрнээс хойш гэрээрээ оёлоо хийж агаад, 18 онд мэдрэмж академид fashion дизайнераар сурч төгссөн. Тэгээд 20 онд болохоор яг аймагтаа ирээд ах үйлчилгээний төвд өрөө түрээслээ сууж захиалга хийдэг байсан. Одоогийн байдлаар бид хоёр болохоор ингээ найзтайгаа 25 оны 7 сард найзтайгаа хамтраад энэ нөгөө Бүсбараа, Рана Бүсбараа гэсэн дэлгүүрийн салбар дэлгүүрийг оруулж ирсэн. Аа, тэгээд яг ингээ өөрсдийнхөө материал дээрээ дандаа захиалга авч, ингэж бүтээгдэхүүнүүдээ гаргадаг. 20 25 оны 6 сард нөгөө хөдөлмөр халамж үйлчилгээний хэлтсээс төсөл хөтөлбөрт хамрагдаж зээл авсан. А, тэгээд тэрүүгээр бид хоёр болохоор нөгөө хамтраад ингээд салбар дэлгүүрийн юг баран материалыг оруулж ирэнгээ бас нөгөө тоног төхөөрөмжөө нэмж авсан байгаа.